Орой мэнд төргийн үзэгчтэй эдийн засгийн тойм хөтөлбөрийн ээлжид дугаарыг хүрэхэд бэлэмлээ. Шатгааны үн нэмэгдээд одоо энэ төр засаг гэдэг байтал энэгээ зогсоож өгмөр байна. Яагаад ингэж би бүр ойлгохгүй байна. Үнэхээр одоо ёстойны хэлэгч үг алгадаа хөгтүүд юм. Ийм эрсдэлтэй нөхцөлд нөгөө бид харамсалтай нөгөө нөөцийн хангалттай бүрдүүлж чаддаг байна тийм. Эдийн засгийн өсөлт нэмзэг байна, жигд бус байна, сэргэлт хараахан бүрэн болоог байна гэдгийг хэлж болж байгаа. Шатгааныг импортлагч компаниуд зах зээлийн үнээр зарах боломжгүй. Төрөөс ч хатуу бодлогоор удаан хугацаанд шатгааны үнийг барих боломжгүй энэ үед инфляц хэрчимжиж эдийн засаг тун хүндэтлэлд оржээ. Яг энэ үед жирийн иргэдээс ахуулаад айл өрх аж ахуй нэгж бүр эдийн засаг Монгол улсын макро эдийн засагч маш эмзэг эрсдэлтэй үед ирснийг эдийн засагчид хэлж байна. За бид яг графикт харагдж байгаагаар цар тахалтай хөл хоройтой яг энэ жилүүдэд сүүлийн жил гарын хугацаанд шатгааны үнийг импортын үнээс харьцангуй хямд үнээр авч байсныг харж болно. За тухайлбал А92 шатгааны үн литр тутамдаа 1450 төгрөгөөр бид сүүлийн 1 жилийн хугацаанд авчээ. За графикт харагдж байгаачлан төгрөгийн эсрэг ам долларын ханшч мөн яг энэ үеүүдэд тогтвортой байж сүүлийн жил гарын хугацаанд яг 2800 төгрөгөөр хэлбэлцэж байгаа. За хамгийн гол нь иргэдийн өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн инфляц яг энэ үед Төв банкны зорилтод яг хүрч 6% дээрээ тогтмол байсныг харж болно. Шатгааны үнийн нөлөө шатгааны хомсдол иргэдийн өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнэд иргэдийн амьдралд яаж дарамт болдгийг хамгийн ихний цохилтыг бид өнгөрсөн 7 дугаар сард харсан. Яг 14 хоногийн зайтай 2 удаа нийтдээ 600 төгрөгөөр нэмэгдсэн шатгааны үнийн нөлөө өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнэд нөлөөж инфляцийг 1.31%-аар өсгсөн. За өнөөдрийн байдлаар Улаанбаатар хотод инфляц 9.1% хүрсэн. За харин улсын хэмжээнд 8.9% төрсэн байна. Төв банкны зорилтод түвшин болвол 6-аас нэмэх хасах дээшээгээ 2% интервалд байж бодлогын хүүгээс мөн тохируулсан. Бодлогын хүүг өсөх цаг нь бол болоог байна. Эдийн засгийн идэвхжил бол хангалттай биш байна. Жигд биш байна сектор хооронд. За дээрэс нь хөдөлмөрийн зах зээлийн төлөв бол өөрөө их сул байна. Өрхийн хэрэглээ сэргээгүй байна. Ийм орчинд бид нар бодлогын хүүг өсөх цаг нь болоогүй нэгдүгээрт. Хоёрдугаарт инфляцийн шалтгаан нь өөрөө бас ийм нийлүүлэлтийн тэгээд гадаад орчноос хамаарсан ийм инфляц байгаад байгаа учраас энэ бол бодлогын хүүг өсөх үндэслэл болохгүй байна гэдэг ийм мэдээллийг бол хийсэн. Бодлогын хүүний хувьд жишээлбэл инфляцийг л зорж бид нар бодлогын үнийхээ шийдвэрийг гаргадаг. Эдийн засгийн идэвхжлээ харж. Тэгэхээр инфляцийг харж ийн гэдэг бол цаанаа эдийн засгийн идэвхжлээ харж ийн гэсэн үг. За бүр товчхон хэлэх юм бол инфляцийн дарамтгүй тийм эдийн засгийн өсөлтийг мөнгөний бодлогоор бол зорддог гэсэн үг. Тэгэхээр одоо байгаа инфляц бол өөрөө цар тахлын ийм өндөр нөлөөтэй инфляц явж байгаа. Тэгэхээр бодлогын хүүг өсгөх юм уу эсвэл бодлогын тохиргоо хийх, бодлогын үгээр дамжуулж тохиргоо хийх энэ асуудлыг бол инфляц эдийн засгийн идэвхжлийн маш нарийн тийм тооцоо судалгаан дээр бол бид нар хийх ёстой. За өнөөдөр бол инфляц улсын хэмжээнд 8.9% гэдэг бол манай зорилтын дээд интервалаас бол ингээд дэше гарчлаа. 8%-аас бол давцсан байна. Гэхдээ яг энэ өөрөө цаанаа эдийн засгийн идэвхжил их ингээд том бий болоод эдийн засаг хүчтэй сэргээд ийм инфляц бий болцсон уу гэвэл бас тэгж дүгнэхэргүй. За тухайлах юм бол нийт инфляцийн одоо Улаанбаатар хотын инфляц бол 9.1% байна. Энэ 9.1%-ийн инфляцийн 4.7 нь ерөөсө 3хан бараа бүтээгдэхүүнтэй холбоотой байна. Нийт хэрэглээний сагсны 23%-ийг бүрдүүлж байгаа 3хан бараатай холбоотой. Энэ юу юм бэ гэхээр зэрэг шатхан байна, мах байна, хатуу түлш. Одоо нүүрс түлээний үн гэсэн. Тэгэхээр ийм зүйлээр бол 52%, 4.7 нэгж буюу 52% нь хамаарч байна гэсэн. Нөгөө талдаа Монгол банкны ерөнхийлөгч өчигдөр хэвлэлийн баг хурал дээр бол маш тодорхой хэлсэн. Бодлогын хүүг өсөх цаг нь бол болоог байна. Эдийн засгийн идэвхжил бол хангалттай биш байна. Жигд биш байна сектор хооронд. За дээрэс нь хөдөлмөрийн зах зээлийн төлөв бол өөрөө их сул байна. Өрхийн хэрэглээ сэргээгүй байна. Ийм орчинд бид нар бодлогын хүүг өсөх цаг нь болоогүй нэгдүгээрт. Хоёрдугаарт инфляцийн шалтгаан нь өөрөө бас ийм нийлүүлэлтийн тэгээд гадаад орчноос хамаарсан ийм инфляц байгаад байгаа учраас энэ бол бодлогын хүүг өсөх үндэслэл болохгүй байна гэдэг ийм мэдээллийг бол хийсэн. Бидний төсөөллөөр бол 21 оны эдийн засгийн өсөлтийг бол 5.1% гэж бол тооцож байгаа. За энэ нь бол бидний өмнөх одоо улиралт хийжсэн төсөөллөөс бол нэг 0.7-оос 1.1%-аар бид нар төсөөллөө бууруулсан. За энэ юутай холбоотой вэ гэхээр зэрэг нэгдүгээрт зарим салбаруудын хувьд бол бидний хүлээлтээс харьцангуй бага гүйцэтгэлтэй байлаа. Хоёрдугаарт нь бидний нүүрсний тээвэр бол бүрэн сэргэхгүй байна. Нөгөө талаасаа тээвэр логистикийн асуудлууд, тээврийн төвжирлийн асуудлууд хил дээр бол бүрэн шийдэгдэж чадахгүй байна. Тэгэхээр энэтэй холбоотойгоор төсөөллийг бол ингээд нэг 0.7-оос 1 орчим хувиар бол бууруулсан байгаа. Тэгэхээр зэрэг энэ төсөөллийг бид нар одоо энэ 3-4 дугаар улиралд эдийн засгийн сүүлийн хагас ялангуяа энэ одоо энэ
9, 10, 11 сарын энэ эдийн засгийн төлөв байдал яаж идэвхжих нь вэ? Бидний хүлээлтээс давах нь уу? Хүлээлтээс доор байх нь уу? Гэдэг дээр үндэслэж энэ бодлогын шийдвэрүүд бол гарна. Яг уу зарим төв банкуд бол дэлхий дээр бол нийтдээ бодлогын хүүгээ бол өсгөөд эхэлсэн байна. За нийтдээ бол 31 орчим 31 төв банк бол бодлогын хүн дээр өөрчлөлт оруулсан байна. За нийтдээ 56-гийн удаагийн бодлогын үг өөрчилсөн шийдвэрээс 48-нд бодлогын үгээ өсгөх шийдвэр гаргасан байна. Гэхдээ энэ Монголын нөхцөл байдал тэр улсын нөхцөл байдлууд бол бас өөр байгаа. Эдийн засгийн сэргэлт нь хараахан болоог байна гэсэн ийм дүгнэлттэй байгаад байгаа учраас нөгөөдөл дээр бол бодлогын хүү бол өөрчлөгдөөгүй юм л төлөв байдалтай байна. Өнөөдөр инфляц зорилтоос хэтийтгэхэд мах шатхуун хатуу түлшний үнийн өсөлт 52%-ийг нь дангаараа бүрдүүлж байгаа. Гэтэл манай улс махны хувьд 60 сая гаруй малтай, харин шатхууны хувьд түүхийд газрын тосны баялаг нөөцтэй. Дэлхийн 200 орноос 33-т жигсдэг. Хатуу түлшний хувьд нүүрсний 300 гаруй тусгай зөвшөөрөлтөд уурхай ажиллаж, нүүрсний түүхий дээр дэлхийд цойлдог. Харамсалтай нь энэ бүх баялаг байвч бид боловсруулах үйлдвэр, дэд бүтэц, логистик, нэгдсэн худалдааны бодлогогүйгээс мах шатхуун хатуу түлшний үнийн хөрөгдөлт иргэдэн туйлдж инфляц зорилтоос давхад хүрчээ. За харин цаашид шатхууны асуудал эх 10 дугаар сард 51 мянган тонн А92 шатхууныг авахар болсон байна. За тодруулах юм бол Оросын холбооны улсын 28 мянган тонн шатхуун нийлүүлэх ёстой байсан ч гол нийлүүлэгч Ангарский нефт химийн үйлдвэр дээр нь яг одоо засвар хийж байгаа гэх шалтгаанаар одоо 9 дугаар сард 17 мянган тонн шатхууныг нийлүүлсэн. Роснефть компаниас 9 дугаар сарын 16-ныг хүртэл 7400 орчим тонн А92 бензин нийлүүлсэн учраас үлдсэн 10-аас 9-өөс 10 мянган тонн шатхууныг эх 10 дугаар сард нийлүүлэхээр болжээ. Ер нь Монгол улс газрын тосны баялаг нөөцтэй. Өнөөдрийн хүртэл шатхууны хэрэглээ нь бусдаас хараад явж ирсэн байна. Манай улс бол газрын тосны нөөцөөрөө дэлхийн 200 гаруй орноос 33 чигсдэг. Гэсэн ч импортоос хараад учраас дэлхийн зах зээлд үн огцон өсөх. Эсвэл нийлүүлэлт саарах зэрэгс шалтгаалаад манад ямар хэмжээний шок үүсч болохыг хэд хоногт үүссэн нөхцөл байдлаас харж байна. Сүүлийн жил гаруй хугацаанд эрчтэй нэмэгдсэн дэлхийн техникийн үйлдвэрлэл шатхууны эргэлтийг дэмжиж нийлүүлэлтийг сааруулсан. За манай улсын хувьд өнгөрсөн зуны 7 дугаар сарын сүүлээс эхэлсэн шатхууны үнийн өсөлт инфляцийг хөөргөж өнөөдрийн хувьд бол яг хомсдол үүсэж байгаа юм. Яг өнөөдрийн шиг байдалд орохгүй тулд анх 2017 оноос газрын тос боловсруулах үйлдвэр байгуулах ажлыг эхлүүлж байсан. Ширхэг хадаас бүртэн нарийн стандарт шаардах боловсруулах үйлдвэрийн бүтээн байгуулалтад цаг хугацаа болон нарийн тооцоолол ихээхэн шаардлагатай гэдгийг мэргэжлийн тайлбарлаа. Нэмээд цар тахал ачаа барааны саатал мөн хэл хайлын хязгаарлалт мега төслийн бүтээн байгуулалтыг ч тойрсонгүй. Мега төсөл цаашид ашиглалтанд орохоор байсан хугацаанаас 1 жилээр хойшилсан гэдгийг төсөл гүйцэтгэгчид хэлж байна. За төсөл гүйцэтгэгчийн хувьд бол хөл хорой цар тахалтай үед ч барилгын ажлаа зогсоолгүй явуулж байгааг мэдээлж байна. Шинэ бүтээн байгуулалт учраас нарийн технологийн байгууламжууд бусад одоо материалууд гэх юм уу тийм ийм бүх зүйлүүдийг гаднаас авж байгаа. Тэгэхээр гаднаас авж байгаа гэдэг утгаараа бас бидний ажилд одоо биднээс үл шалтгаалсан цар тахалтай холбоотой асуудлууд бас нөлөөлж эхэлж байна. За 2024 онд ашиглалтанд оруулна гэсэн тооцоотойгоор үйлдвэрийн ажил эхэлсэн. За гэсэн хэдий ч 2025 он болж хойшилж байна. За Монгол улс төдийгүй дэлхийн нийтэд тархаад байгаа энэ цар тахалтай холбоотой асуудал, хорой цээр, ачаа барааны саатал. За тэмжээн дээр жишээлбэл ачаа бараа ямар хэмжээнд саатж байгаа, хэдий хэр хугацаа өнгөрч байгааг бид нар бүгд мэдж байгаа. Тэгэхээр манай газрын тосны үйлдвэрийн бүтээн байгуулалтын ажлыг энэ одоо хүндрэл бэрхшээл тойроогүй. Бид яг ингээл бусад хүмүүс аж ахуйн нэгжүүдтэй адилхан ингээд бэрхшээлүүдийг туулаад явж байна. Гэхдээ манай компани нөхцөл хэрэгжүүлж байгаа компанийн хувьд 2020 оноос хойш нэг ч удаа ажил зогсоогүй, тасралтгүй бүх хүчин чадлаараа ажиллаж хичээж ажиллаж байгаа. За үйлдвэр маань ерөнхийдөө гэрээний 4 багц хэсгээс бүрдэнэ. За эхний багц хэсэг болох иргэний барилга байгууламж, технологийн бус барилга байгууламжийг барих ажлын ерөнхий гүйцэтгэгч нь Бүгд найрамд тоног улсын JMC Projects India гэж компани шалгараад өнгөрсөн оны 10 сард бид гэрээ байгуулсан. Гэрээ байгуулсны дараа 21 оны 1 сард албан ёсоор Монголд ирж бүтээн байгуулалтын ажил эхэлсэн. Тэгэхээр цар тахалтай энэ хүнд нөхцөлд өвлийн цаг агаарын тийм хэцүү нөхцөлд бид нар бүтээн байгуулалтын ажлаа эхлүүлж тэгэхээр нэг ясандаа үйлдвэр маань төслийн ажил маань инженерчил зураг төслийн ажлаас бүтээн байгуулалтын шатанд эхэлж чадсан гэсэн үг. BC 2, 3, 4 буюу бусад ажлуудын хувьд бол ерөнхий гүйцэтгэгчдийг сонгон шалгаруулах, за мөн лицензтэй технологийн байгууламжуудын лиценз эзэмшигчдийн донд тендер зарласан. За энэ тендерийн ажлын бас
заримийнх нь гэрээнд байгуулагдах хэмжээнд явж байна. Заримийнх нь бол гэрээний ажлыг одоо гэрээний хүрээнд ажил ингээд өрнөд явж байгаа. За тэгэхээр газрын засаг боловсруулах үйлдвэр маань өөрөө маш том хэмжээний бүтээн байгуулалтыг хэлсэн. За нэг жишээ хэлэх юм бол энэ үйлдвэр маань өөрөө одоо дотороо дулааны цахилгаан станцтай байна. Тэгэхээр нэг дулааны цахилгаан станц мал тий ямар хэмжээний бүтээн байгуулалт болдог вүлээ. Яг түүн шиг 12 ийм ширхэг одоо түүхий тос нэрлэгийн жижиг хэмжээний үйлдвэр байгууламжууд байна. Тэгэхээр энэ нарийн технологийн үйлдвэр байгууламжуудыг жишээлбэл барихын тулд бид нэр одоо зарим одоо хэсгийн угсрахын тулд үйлдвэрүүдийг жижиг хэмжээний үйлдвэрийг Монголд оруулж ирээд угсрахч гэдэг юм уу ийм одоо нарийн төвшөлтэй ийм технологитой ийм бүтээн байгуулалт болж явж байгаа. Дэлхийн газрын тосны тусалж нөөцгүй олон орн байдаг. За гэвч тэд нөөцөө бүрдүүлэх эсвэл түүхийдээ аваад өөрсдөө газрын тосоо боловсруулах гэд импортын хамаарлыг хэд хэдэн аргаар давдаг. Дотооддоо үйлдвэртэй болчихвол бид шатхууны үнэ өөрсдөө тогтоож, адаглаад импортлогч нөөцгүй болж хаалга барьлаа гэхэд өнөөдрөх шиг байдалд орохгүй юм аа. Цаашид гал алдахгүй тулд бид өмнөд хөршөөс 50,000 тонн шатхуун авахар гэрээлж захиалгынхаа эхний вагоныг хүлээж байгаа. Өмнөд хөршөөс авах шатхууныхаа гэрээг цаашид сунгаж худалдаа авах сувгаа боломжоор нэмэгдүүлэхийг шинжээчид зөвлөж байна. Гадаад их усрээ төрөлжүүлэх шаардлага байна. Одоо гинт өнөөдөр одоо урд хөршөөс авах тухай яралтай хэлцлийг биш те. Тодорхой хэмжээгээр импортын 10% хүртэл юм уу өөр их усрээс зайлшгүй авч явах шаардлага байна. Газрын тус боловсрох үйлдвэрийн ашиглалтанд орчил дахиад нэг 4 жил ч юм уу хугацаа байна. Тэгэхээр энэ хүртэл хугацаанд одоо боломжтой байгаа их усрээс бид нэр төрөлжүүлэх хэрэгтэй. Хоёрдугаар жилээр болгон өсөн нэмэгдэж байгаа бензин шатхууны хэрэглээ маань өөр нэмэгдэж байна. Эдийн засгийн өсөлтөд авч байна. Томоохон төслийн хэрэгжилт байна. Тэгэхээр энэ асуудал батсан ч гэсэн бид дотооддоо бензин шатхууны хэрэглээг хэрэглээний ханууд их усрын төрөлжүүлэх шаардлагатай. Энэ бол цахилгаан автомашин, дизель, бусад түлшний те ийм хибрид автомашиныг урамшуулах хэрэгтэй. Тэгэхээр энэ талын бодлогыг одоо төр засгаас гаргаад илүү эко автомашин хэрэглэхийн байдлаар зохицуулж болно. Азаар бид нөгөө урд нь тий 2015 онд нөгөө бас удаа дараа юм хамтлагаас учраас нөгөө Аз Ихлэн банкны тусламжтайгаар замын үдний нефть бүтээгдэхүүний шилжүүлэлт авчих байгууламжаар одоо ашиглаж байгаа. Урд нь энэ байгууламжийг яг байнга ашиглаж байгаагүй тий урд төшөөс авч ирсэн шатхуун маань харьцангуй бага байсан учраас цөөн ашиглаж байсан. Тэгэхээр одоо магадгүй нөгөө дотоодын их усрээ төрөлжүүлэх шаардлагаар урд төштэй хийх гэрээлцлээ цааш нь үргэлжлүүлээ нэлээд хэдэн сар хийчих ёстой болов уу гэж бодож байна. Гадаад их усраа нэг 10 орчим байна. Урд төшөөс авч яагаад гэвэл хой төрш нийлүүлж байгаа компани маань өөрөө боломжгүйгээд хэлчихлээ шүү дээ. Гинтийн байдлаар тий. Тэгэхээр энэ нөхцөл байдал үүссэн учраас бид их усраа тодорхой хэмжээгээр төрөлжүүлэх боломж бидэнд үүсчихлээ. За энэ замын үеийн шилжүүлэгч байгууламжийн өөрөө бас их амар байгууламж биш. Бас их төвөгтэй. Дотроо энэ нэг төрлийн бүтээгдэхүүн биш. 95, 98, 92 гэдэг дизель түшгээд ингээ 3-4 төрлийн бүтээгдэхүүн шилжүүлээ ачдаг учраас бас их төвөгтэй байгууламж. Тэгэхээр энэ байгууламж маань одоо яг энэ их хэмжээний шатхуун аваад ирэх үед энэ ачааллыг даах уу гэдэг асуудал байна. Тэгэхээр энэ дээр манай тэр шилжүүлээ ачих байгууламжийг удирдах байгаа манай төрөмчд үйлдвэрийн газар байгаа компани. Тэгэхээр энэ компани маань одоо хангалттай тооны инженерийн ажилтан байна уу? Тэ энийг хэвийн үйл ажиллагааны яаж тасалдах вэ гэдгээ бодох хэрэгтэй. Тэгэхээр энийг цааш бид тогтвортой хүчин чадлаар нь бүрэн ашиглах хэрэгтэй. Ашиглаж их усрээ төрөлжүүлэх хэрэгтэй. Газрын тос боловсруулах үйлдвэр бүрэн ашиглалтад орох хүртэл бид импортын сувгаа нэмэгдүүлэх хэрэгтэйг дөнгөж сая эдийн засгчид зөвлөж байна. Тэгэхээр нөгөө талаас Дорногов аймагт бүтээн байгуулалтын ажил эд өрнөж байгаа үйлдвэртэйгээ зэрэгцээд дамжуулах хоолой ажлыг ч бас яаралтай эхлүүлэх шаардлагатай байгаа юм. За дамжуулах хоолой ажил үйлдвэрийн бүтээн байгуулалтаас 6 сарын өмнө хамгийн эцсийн хугацаанд 6 сарын өмнө баригдах ёстой байдаг ч өнөөдөр гүйцэтгэгчийн сонгон шалгаруулаагүй уулуурхан яам дээр гатсан юм байдалтай байгаа юм байна. Хөтөлбөр дараагийн сэдвээр үргэлжилж байна. Тэгэхээр 2022 оны төсөв хэлэлцэх хугацаа ойрцсон энэ үед эх жилийн улсын төсвийг энэ хэсэгт хөндлөнө. Монголын эдийн засаг хичнээн эмзэг эрсдэлд үртэмтгий болохыг бид сүүлийн 2 жилийн хугацаанд харлаа. Экспорт зогсоод импортоор хэрэглээг хангадаг манай улсын эдийн засаг 5.3% агшиж, төсвийн алдагдал нь 4.4 их найт төгрөгт хүрч, за түүхэн хамгийн дээд үзүүлэлт болсон. Урьдчилан тооцоолоогүй ийм нөхцөлд төсвийн зарлагыг дахин харж, ач холбогдлоор нь ирэмблэхийг эдийн засагчид зөвлөж, сангийн яамнаас ч 30-70 гэсэн харьцаатайгаар төсвөө төлөвлөсөн байна.
Жил ирэх тусам урсгал зардал нэмэгддэг хоруу чанартай байшин барилга, арчилгаа шаардсан нэмэлт бүтээн байгуулалтаас татгалзаж, дэд бүтцийн салбаруудаар нь дамжуулж бизнесийн салбарын хөгжлийг дэмжих хэлбэрт шилжих саналыг сангийн сайд жавхлан танилцуулаад байна. Хэрэв өмнөх жилүүдийн жишгээр байшин барилга, хөшөө дурсгалд хөрөнгө оруулалтаа үргэлжлүүлэх юм бол эдийн засаг ийм үед төсөв улам алдагдал хүлээх нь тодорхой байна. Хэрэв өмнөх жилүүдийн жишгээр байшин барилга, хөшөө дурсгалд хөрөнгө оруулалтаа үргэлжлүүлсээр байвал эдийн засаг ийм энзэг үед төсөв улам эрсдэлд орох нь тодорхой байна. За мөн сангийн яамнаас танилцуулсан уулуурхай олборлох салбарын эх жилийн төсөөлөл маш их анхаарал татсан. За учир нь бид экспортын голлох бомбуудаа хүчин чадлаараа ажилуулж чадалгүй дараагийн онтой зоолгож байгаа. Яг ийм үед нүүрсний экспортоос 36.5 сая тонн хүргэх юм амбицтай томтоо гаргасан байна. Дэд бүтцийн хүчин чадлаа бүрэн тооцоолж энэ төлөвлөгөө гаргасан гэдгийг сангийн яамнаас хэлж байна. Учир нь экспортын гол гарц Гашуус хот бомбдод Чингэлэг тээврийн терминалыг байгуулж энэ 7 хоногт бүрэн ашиглалтанд оруулжээ. Чингэлэг тээвэр ашиглалтанд орсноор цагаан хад талбай төрөмтлөгдсөн. За мөнгөн дүнгээр тооцох юм бол 870 гаруй сая ам.доллартай тэнцэх хэмжээний нүүрсийг өмнөд хөрш рүү хил нэвтрүүлэх бүрэн боломжтой болно. Энэ онд бид логистик тээврийн асуудлаас шалтгаалаад уулуурхай түүхий эдийн супер циклийг бүрэн ашиглаж чадаагүй. Оны эхнээс ажиглагдсан ханшийн халдварлыг эх жилүүдэд алдалгүй ашиглахыг уулуурхай яам болон сангийн яамнаас хэлж байгаамаа. Бид энэ супер циклд хэд бас их дулдуудаж болохгүй. Гэхдээ энэ боломжийг хэд бид алдаж болохгүй. Энэ бол бидэнд олдож байгаа маш том боломж. Энэ жил маш харамсалтай зүйл болж байна. Нүүрсэн дээр бид ийм боломжтой үнэтэй үед нүүрснийхээ экспортыг хангалттай хэмжээнд хийж чадахгүй байна. Энэ жил бүр бид анх 36 гэж хэлээ. Сая тодтолоор 28 болгосон. Одоо яг гүйцэтгэлээр нэг 16-7 сая тонн гарах чадахгүй юу? Ийм эрсдэлтэй болчиход байна л да. Гэхдээ ямар ч байсан ирэх 21 онд бид ковидын өмнөх буюу 19 онд гаргаж байсан хамгийн өндөр хэмжээний 36 сая тонн хэмжээнд бид нар гаргая гэж төсвүүдээр зориод ийм том өөрсдөө их том сорилт тавьж ингэж зорж оруулж байна л да, ингэж төлөвлөж байна. Ингэж үж бид энэ үнийн тата боломжийг бид ашиглах хэрэгтэй, бодит байдал болгож ашиглах хэрэгтэй. За яг энэ жил бид нүүрсэн дээр бит хэмжээгээр алдаж байгаа хэдий ч зис хөдрийн бит хэмжээ болон яг үнийн боломжтой тата энэ зөрүүн төр бол энэ жилийн төлөвлөж исэн экспортын орлогын дүн мэн бол харьцангуй биелэлтэй яваа. Өөрөөр хэлбэл боломжоо экспортын хэмжээг бүрэн ашиглаж чадсан бол тэрнээс л боломж олох ийм жилээ бид алдаж байна гэсэн үг. Тэгэхээр 21 онд энэ боломжийг алдахгүй төлөө бид ажиллана. Тэгэхээр яг өнөөдрийн манай улсын төсвийг бүтцээр нь харвал 38 их найд төгрөгөөс 11.2 их найдын төрийн албаагчдын цалин хөлс, тэтгэвэр тэтэмж, байр ашиглалт, зээлийн хүүгийн төлбөрт зарцуулагдаж байна. Төсвийн орлого талдаа уулуурхаагаас бусад салбар ашиггүй ажиллаж, улсын төсөв 4.4 их найд төгрөгийн алдагдлаа гарсан. За тиймээс төсвийн байгууллагуудын бүтцийн өөрчлөлтийг цаашид үргэлжлүүлж, төсвийн захиран зарцуулалтад хөндлөнгөөс хяналт тавих хэрэгтэйг эдийн засагчид зөвлөж байна. Эрүүл мэндийн салбараас эхлэлтэй гүйцэтгэл суурилсан санхүүжилт рүү цаашид бүхий салбар шилжих хэрэгтэйг сангийн яамнаас хэлж байгаа юм. Энэ бүх төлөвлөгөөг цаашид ажил хэрэг болгох нь эх сард хэлэлцэх төсвийн хуралдаанаас шалтгаална гэдгийг эдийн засагчид хэлж байна. Төсвийн шинжилгээний хүрээнд нийгмийн зардлын хамгийн том салбарууд болох эрүүл мэндийн салбар, босрлын салбар, нийгэм халамжийн салбарууд, эдгээр салбарууд дээр дөрвтэй төсвийн шинжил хийж байж энэ шинжил маань бодиттой дөрвтэй үр дүнг өгөх юм байна. Тэгэхээр 2021 онд эрүүл мэндийн салбарын төсвийн шинжил бол эхлүүлсэн. За 22 онд үргэлжлүүлнэ. За гэхдээ эрүүл мэндийн салбар бол бид онцгой анхаарнаа. За ингээд боловсролын салбар байна. За боловсролын салбарын хувьд бид чанарыг нэгт тавина. За халамжийн салбарт одоо явж байгаа халамжуудыг тэтгэмжийг ерөнхийд нь 3 хэсэгт хувааж үзэх хэрэгтэй. Нэгдүгээрт шууд тэтгэвэр тэтгэмж. За хоёрдугаарт халамж. За гуравдугаарт хүүхдийн мөнгө. За тэгэхээр хүүхдийн мөнгө бол ковидтой холбоотойгоор ковидын мөнгөөр дамжуулж өрхийн орлогыг дэмжсэн эдийн засгийн ийм бодлого явсан. Өнгөрсөн оны 4 сараас эхлээд. За тэгэхээр мэдээж энэ маань ковидтой бол мөн цаашд уялдаж явна. За халамжийн хувьд давхардсан, хит хавтгаарсан үр ашиггүй ийм халамжийг татгалзах ёстой. Тэгээ яг эдийн засгийн тэлэлтийг дэмжсэн эмдэд үтсийн өрөнгө оролтуудыг илүү түлхүү хийхээр төлөвлөж байгаа. За өмнө нь бол яг эсрэгээр цэцэрлэг сургууль нь их,
За офисын барилгууд нь их. За дэд бүтцийн хөрөнгө оруулалтууд нь бол дэд хөрөнгө оруулалтуудын дөнгөж 20-30% нэгддэг байсан бол энэ жилээс яг эсэргээр нь бид төлөвлөж байгаа. Улсын төсөв хилцэх хугацаа өдөр бүр ойртож, за эдийн засаг маш эмзэг болж, инфляц зорилттой түвшнөөс давж, өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн яг өсөөд байгаа. Энэ үед за цаашид эх онуудад инфляцийг зорилтоос давж хоёр оронтой тоо руу хүрэх тооцоог гаргасан байна. Эдийн засгийн тоймын төлбөрийн шинэ дугаарыг хүргэлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.